Эрхэм үзэгч дээ үчи амгалан галтгыя. 2021 оны 9 дугаар сарын 16 бүлэг багийн тооч мэдээ хөргийа. Мэдээний эхэнд цаг тахалтай холбоотой тооч мэдээлэл хөргий. За ингээд дэлгэцэн дээрээс Америк нэгдсэн улсын дотооддох цаг тахлын өсөлт байдлыг өдрөөр харуулсан графикийг харж байна. 9 сарын 13-ны даваа гарагт халдварын нийт тохиолдол 260,150 орчим. Нас барсан хүмүүсийн тоо 2,136. 9 сарын 14-нд халдварын тохиолдол 144,334. Нас барсан хүмүүсийн тоо 1,823 байжээ. Өчигдөр 9 сарын 15-нд халдварын тохиолдол 166,284. Нас барсан хүмүүсийн тоо 2,678 бүртгэгдсэн байна. За, энэ графикаас нэгэн сонин зүйл тогтол ажиглагдаж байна. Амралтын өдөр боёо одоо викендсээр бүртгэгдсэн халдвар болон асуултын тоо буурдаг, ажлын өдрүүдээр өсдөг ийм сонин тохиолдол байна. За, энэ бүртгэлтэй холбоотой эсэх үнэхээр одоо ингэж амралтын өдрүүдээр багасч байгаа эсэх нь бас эргэлзээтэй. За, харин доод талын ногоон график бол вакцин тарагдсан хүмүүсийн тоо юм аа. 9 сарын 13-нд жишээлбэл 660 орчим мянган хүн вакцин тарагдсан байгаа бол дараах өдрүүдэд мөн 600 орчим мянган хүн өдөр тутам харагджээ. За, энэ тоо 7 хоногийн график харъвал бас их сонин одоо тоо баримтууд харагданаа. За, ингээд энэ болоод мэдээж өнгөрсөн он 2020 оны 11-12 нэгдүгээр сар буюу одоо цаг тахал хамгийн одоо оргилдоо хүрж исэн энэ одоо үеийг харуулж байна. За, ингээд эндээс харъвал одоогийн байгаа нөхцөл байдлын одоо төлөв байдал бол өнгөрсөн жилийн 20 оны 11-ээс 12 дугаар сарвартай тохиж очисон ийм одоо дүнтэй харагдаж байна. 7 хоногийн дунджаар тооцох юм бол энэ өнгөрсөн 7 хоногт халдварын тохиолдол ялангуяа буурсан. За, түүний өмнөх 7 хоногт 7 хоногийн дунджаар нийт 1.1 сая орчим халдвар бүртгэжсэн. За, өнгөрсөн 7 хоногт 1 сая орчим одоо халдвар бүртгэжжээ. 7 хоногийн дунджаар нас барсан хүмүүсийн тоо. За, өнгөрсөн 7 хоногт нийт 11,298 орчим байсан бол түүний өмнөх 7 хоногт 10,832 та байсан байна. За, эндээс сарвал 7 хоногийн дунджаар тооцоход халдварын тохиолдол бага зэрэг ялангуй буурсан байгаа бол нас оролтын тоо өссөн дүнтэй гарчээ. Америкийн дотоодод сүүлийн үед коронавирусын нэмэлт тун хийх хэсэг тухай маргаан газар авж байна. Цагаан ордны хувьд COVID-19-ийн эсрэг вакцины 3 дахь тун хийх ажлыг дэмжиж байгаа, оромшуулж байгаа, ятгаж байгаа. Тийм ч учраас 9 сарын 20-оос эхлэн одоо вакцины бүрэн харагдсан хүмүүс харагдсанаас хойш 8 сарын дараа нэмэлтээ 3 дахь тун хийх одоо ийм зөвлөмж гаргаад байгаа юм аа. За, харин одоо засгийн газрын одоо гол агентлаг болох FDA буюу хүн эмийн бодлого зохицуулах агентлагаас үүнтэй санал нийлэхгүй байна. За, тийм ч учраас тус байгууллагаас одоо энэ талаар эцсийн шийдвэр өнгөлтийг хараахан гаргаагүй байгаа юм аа. Тийм ч учраас маргааш баасан гарагт FDA-гийн одоо өргөтгсөн хурал хийхээр зэхэж байна. За, ингээд энэ хурлаар магадгүй энэ одоо вакцины 3 дахь тун хийх хэсэг тухай эцсийн шийдвэр гаргаж магадгүй гэсэн бас хүлээлт байгаа юм аа. Маргааш энэ хүү одоо өргөтгсөн хуралтай холбогдуулж өчигдөр буюу одоо лав гарагт FTA байгууллагаас нийт 23 хуудас бүхий одоо ихтгэлийг олон нийтэд танилцуулсан. За, маргаашийн хурал дээр энэ хүү одоо 23 хуудас ихтгэлд одоо аврагдсан баримтуудыг тооч ярих боломжтой байна. Ямар ч байж өнөөдрийн байдлаар FTA байгууллагын албан ёсны байр суурь бол 2 тон вакцины харагдсан хүмүүст одоо коронавирусын эсрэг дархлаа маш сайн сууж байгаа. Улмаар одоо вакцины бүрэн харагдсан хүмүүст одоо халдвар авсан нөхцөлд өвчин хүндрэх, эмнэлэг түргэгдэх, улмаар амнасаа алдах эрсдлийг одоо эрс бууруулж байгаа учраас нэмэлт 3 дахь тун шаардлагагүй гэдэг ийм одоо байр суурьтай байна. Товчхон сонголоход өнгөрсөн 8 дугаар сард Америкийн нэгдсэн улсын одоо тэргүүлэх вирус судлаач эмч Антони Фавчи хэлэхдээ, за, вакцины бүрэн харагдсан хүмүүс одоо вакцины харагдсаас хойш 8 сарын дараа одоо нэмэлт тун одоо хийх нь зайлшгүй юм а гэсэн ийм отов их мэдээлэл хийсэн. За, ингээд энэ одоо санааг бол цагаан орны дэмжиж байгаагаа зогсохгүйгээр улмаар энэ хүү 8 сар гэдэг хугацааг одоо 5-аас 6 сар болгож одоо богиносох боломжийг бас үүсгэхгүй юм аа. За, харин яг энэ асуудлаас болж засгийн газрын одоо агентлаг хооронд одоо мэдээллийн хүмүүс, өндөр албан тушаалын хүмүүс хоорондоо санал зөрж байгаа ийм мэдээ гарч байна. Тухайлбал FTA байгууллагын одоо өндөр албан тушаалын хоёр чихэн одоо өөрсдийн өсөлтээр албан тушаалаас огцорсон байгаа нь энэ тамгыг бас лавшруулж байгаа юм аа. За, энэ хооронд мэдээж FTA байгууллагаас одоо хамгийн анхны одоо бүрэн зөвшөөрөл авсан Pfizer компани энэ хөө нэмэлт 3 дахь тунг бол дэмжиж байгаа. За, тус компаниас гаргасан одоо тайлангаас үзэх юм бол компани туршилтанд оролцож 2 дахь тунг хэлгэснээс хойш
зургаараас 8 сарын дараа нэмэлт тун одоо хамрагдсан нийтдээ 306 хүнд коронавирусын эсрэг биед өмнөх вакцин хийлгэсний дараах үеэс 3 дахин өссөн байгаа тухай судалгаа танилцуулж байна. За маргааш Баасан гарагт FDA байгууллагын хурал болсны дараагаар мэдээлэл шинжлэн хүрэх болно. Өнөөдөр Пүрэв гарагийн өглөө хөдөлмөрийн яамнаас өнгөрсөн 7 өдрийн ажилгүйдлийн нөхцөл байдлын тухай тайлан танилцууллаа. За туулын яамны тайлангаас үзвэл өнгөрсөн 7 өдөрт ажилгүйдлийн тэтгэмж өссөн хүмүүсийн тоо өссөн дүнтэй гарч байна. Тухайлбал өнгөрсөн 7 өдөрт ажилгүй болж анх удаа ажилгүйдлийн тэтгэмж өссөн хүмүүсийн тоо 332,000 байсан нь түүний өмнөх 7 өдрөөс 200,000-аар өссөн дүн гарч байна. За энэ үзүүлэлтийг бол 47 өдрийн дунджаар тооцох юм бол 335,750 орчим байна. За энэ үзүүлэлт нь түүний одоо өмнөх үеийтэй харьцуулах юм бол 4250-аар буурчаа гэдэг ийм одоо тайлан хөлбөр яамнаас гаргажээ. Дашрын дурдхад өнгөрсөн 7 өнөх Америкийн эцсийн улсын статистикийн төв газар болох US Census Bureau байгууллагаас за өнгөрөгч 2020 оны хүн амын орлогын тухай тайлан бас гаргасан юм а. Тус агентлагийн тайлангаас үзвэл 2020 онд Америкийн эцсийн улсын одоо дундаж ерхийн орлого $67,521 байсан дүн гарчээ. За энэ үзүүлэлт нь одоо өмнөх жилээс 2.9% буурсан үзүүлэлт болж байна. За харин ядуурлын хувьас өссөн дүнтэй гарсан. За 2020 онд ядуурлын хувь зэрэг 1 одоо функтор өсөж 11.4% төрсөн тухай мэдээлж байна. За 2020 оны байдлаар Америкийн эцсийн улсад нийтдээ 37.2 сая хүн одоо ядуу гэсэн англиар багтаж байсан тухай тайлан дурджээ. За өрхийн ядуурлын одоо хэмжээг тогтоохдоо мэдээж өрхийн одоо хүн амын тоо болон тухайн одоо өрхийн оршин сууж байгаа мужаас хамаарч ялгаатай одоо стандартаар хэмждэг байгаа. За харин холбооны улсын хэмжээгээр дундаж өрх буюу одоо 2 хүүхэдтэй өрхийн одоо стандартаар тооцвол жилийн орлого нь $26,246 доош орлоготой өрхийг одоо ядуу гэсэн англиар дөрөв тооцдог байна. А ийхүү ерөнхий дүнгээр өрхийн орлого буурсан ядуурлын хувь зэрэг өссөн дүндээ гарч байгаа бол яг үнэн чанартаа 2020 онд одоо байсан эдийн засгийн нөхцөл байдлаар харьцуулахад харин ч муугүй одоо үзүүлэлт боллоо гэдэг ийм дүгнэлтийг эдийн засагчид хийж байна. За мэдээж үүнд бол засгийн газраас удаа дараа тараасан одоо бэлэн мөнгө, stimulus check, үүн дээр нэмэгдээд одоо ажилгүйдлийн нэмэлт тэтгэмж олгох за энэ шийдвэрүүд нь маш зөв одоо цаг үеийн олсон шийдвэр байсаа эдийн засгийг одоо уналтанд оруулахын тулд хийсэн зөв алхам байсан гэдэг энэ тал дээр эдийн засагчид дуу нэгтээ санаалагдж байна. Мэдээний төсөлд төсвийн хуулийн хилцүүлгийн явцын тухай тош мэдээлэл хүргье. За одоогоос Сенатын гишүүдийн хувьд бол Сенатын парламентын гэх төшөмлийн гарах шийдвэрийг одоо амсгаа даран хүлээж байна. За энэ хооронд зүгээр суусангүй Сенатын гишүүд бол ялангуяа арчилсан намын гишүүд одоо өөрсдийн 50 саналыг одоо нэгтгэж багцаж явахаар цаг наргүй ажиллаж байгаа нь тодорхой байна. За өнгөрсөн Баасан гарагт арчилсан нам болон бүгд найрамд намын төлөөлөлтөд уулзсан Сенатын парламентын болвол арчилсан намаас нэмэлт тайлбар шаардсан байгаа. За энэхүү цаашлалтай холбоотой заалтыг одоо төсвийн хуулинд оруулахын тулд илүү одоо нэмэлт тайлбар хэрэгтэй болж байна гэдэг ийм шаардлага хургуулсан. Энэ шаардлагын дагуу арчилсан намын төшмөд одоо шаардсан бичиг баримт тайлбарыг одоо Сенатын парламентын 40 дээр гаргаулж өгсөө гэдэг ийм мэдээ бас гарч байна. За энэ хооронд 40 дээр ерөнхийлөгч Жо Байден энэхүү төсвийн хуулийн одоо нийт төсөв дүртгэлтэй санал нийлэхгүй байгаа эсэргүүцэж байгаа. Сенатор Манчин болон сенатор Кристиан нартай одоо бичлэн уулзсан тухаас илүүдэр мэдээлж байна. За мөн энэ хооронд Төлөөлөгчдийн танхимын одоо хоёрч байнгын хороонд энэхүү 3.5 игнэдийн төсвийн хуулийн төслийг одоо арчилсан намын олонхоор баталсан гэдэг ийм бас мэдээ гарчээ. За сенатын парламентын шийдвэрээ одоо өнөө маргаашгүй зарлана гэсэн ийм хүлээлттэй байна. За энэ тухай та бүхэнд цаг тухай урд нь мэдээлнэ. За үүний хайд зэрэгцээг дайны хажуугаар дажин гихчээр одоо эрэх бям гараг буюу 9 сарын 18-нд конгрессийн одоо ордны гадаа томоохон жагсаал цуглаан болох гэж байна. За энэхүү жагсаал цуглааны гол үндсэн агуулга бол өнгөрсөн одоо 1 сарын 6-нд конгрессийн ордонд болсон халдлага одоо жагсаалд оролцсон хүмүүсийг одоо өмгөөлсөн дэмжсэн утгатай ийм жагсаал болох гэж байна. За энэ жагсаалууд нь бол үндсэндээ Justice for J6 гэсэн нэрийн дор болж байна. Энэ жагсаал цуглааныг бол Трампын одоо сонгуулийн кампаниг өдөрдөн ажиллаж байсан хүмүүс одоо бичлэн зохион байгуулж байгаа гэдэг ийм бас мэдээ гарчээ.
За энэ жигсаалд юу яа одоо олон нийтийн хамарсан инх зорилгоо байдал болон өмнөсөн дэгдэх магадлал өндөр байна гэдэг. Болгоомжлох үүднээс одоо харгуул хамгаалтыг сайжруулж байна. Конгрессийн одоо эргэн тойронд хашаа хаас барьж байгуулж байна. За мөн хэвлэл авч мэдээс үзэх юм бол конгрессийн ордныг одоо бүрэн хаах шаардлагатай боллоо гэдэг ийм бас мэдээ гарч байна. За энэ мэдээ хэрэв үнэн болвол одоо ирэх амралтын өдрүүдээр БМ нэм гаргуудад магадгүй одоо конгрессийн чуулганууд Сенатын чуулган одоо завсарж магадгүй ийм бас нөхцөл байдал үүсчээ. За ингээд ямар ч тааж болж өрнөх үйл явдлыг та бүхэнд цаг тухайн үед нь шуурхай мэдээлсээрэй холно. Пүрүү гаргийн дугаарыг өгөр өндөрлж байна. Өнөөдрийн мэдээ бэлтгэхэд үн тосолцоо үзүүлж байгаа манай сүгийн байнгын гишүүд бол Мишель Гана, Шинбаяр Батгэрэл, Болор Эрдэнэ Батцайхан, Бархас Жав, Гомжав, Саруул Хашват. Та бүхэндээ нийт үзэгчдийн өнөөс болон сувгийн нэрийн өнөөс маш их баярлалаа. Та бүхний байнгын дэмжлэгээр манай мэдээ Монгол төмөнд шуурхай өрдөг юм а. Ахаа олон дуусан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр утгагүй болцгаая.